За, hi. Бид хоёр өнөөдөр манай ажил дээр ирсэн байна. Тэгээд манай ажил дээр болохоор үнэгүй Starbucks гэдэг байхгүй юу? Тэгэхээр энэ зэрэг хоёулаа Starbucks-ийн ундаа захиалж агаад ямар амттай юм бэ гэд турш үзье гэж та тийм бичлэг хийж байна тийм. Okay. За, хоёулаа эхнийхийг нь ууж үзье. Би энэ эхлээд кофег уугах. Наа чинь болохоор caramel macchiato. Macchiato? Macchiato? Tall. Оо, амар гоё. Sugar free caramelтэй. Тэгээд almond milkтэй. Yes. Тэгээд caramel macchiato. Халуун, ганц халуун drink наатах юм байна. Өстой гоё юм Би байна. ууж үзье. Гоё юм байна. 10-аас хэдэн оноо бүр. 7. 7. Yeah. Тий. It's okay. 5. Нэг гоё юм. Аша, come on. Okay. За, дараачих нь болохоор зэрэг би энийг ингээд энийг ууж үзмээр санагдаад тэгээ за за шиг шиг яваад байсан. Энэ болохоор зэрэг Java chip frappuccino grande юм байна. За, whipped creamтэй, almond milkтэй. Java chip гэж, Java chip гэж юу гэх юм мэдэхгүй байна. Тэгэхээр одоо үзье. Энэ кофетэй өгөөнөөс би бас сайн мэдэхгүй байна. Yummy. Нөгөө нь уучих. Нам. Юу юм? Мэдэхгүй. Chocolate chipтэй frappuccino. Аа, chocolate chip. Chocolate тийм. Гоё юм. Тийм бэ? Мгм. Nice. За, энэс хэдэн оноо вэ? 10-аас. Би бол 7 оноо юм. Би ч гэсэн. 7. Яа. Тий. Нэг тийм гоё биш юм тий. Аха. За, энэ болохоор зэрэг lavender frappuccino grande, бас almond milkтэй. Би нөгөө жирийн сүүгийг болохоор нэг гоё юм яа санахгүй юм болоо. Жирийн сүү чи илүү чихэрлэг байдаг шүү дээ. Almond milk чи чихэрлэг биш болохоор. Мм. Вау. Ямар сонирхолтой. Ямар сонирхолтой. Яг нөгөө lavender идэж байгаа юм шиг юм шүү. Lavender-ын нөгөө юу гэдэг штэ. Шампан бомпор би Тий. уугч байдаг. Тэрийг идээд байгаа юм шиг юм бэ. Гэтэ нэг муухай л гоё сонирхолтой юм байна. Сонирхолтой. Гэтэ уугаа сурвал гоё юм шиг байна. Хэдэн оноо хөө тийм? Аа, no. 5. Тав? 5 ч уугаад байгаа юм шиг. Надад бол 6. Яа. 5. За, наадах чи юу? За, энэ болохоор зэрэг энэ шинээр гарч ирсэн seasonal drink гэсэн. За, энэ ч гэсэн seasonal drink заяа. Энэ болохоор зэрэг Улирлын чанартай байгаа юм гэсэн. Тийм iced cherry chai grande гэсэн. Бас almond milkтэй. Би энийг ууж үзсэн. Yummy. Энэ бүр үнэхээр гоё. 10-аас 10 оноо. 10. No. No? I like. What? Тий, бас л нэг 5. What? Хамгийн харин гоё тэр хамгийн ихнийх чинь chocolate чи. Chocolate чи юм дээ. Надад бол энэ бүр 10-аас 10 оноо. Энэ амар гоё, ингээд чай үнэртэй. Тэгээд дээдэлтэй юм cherry-ний юм чихэртэй, тэр нь ингээд амар гоё. Ямар юу гинэ? Cherry. Cherry? Мгм. А, cherry те. Okay. Энэ юу вэ? Наа чинь болохоор зэрэг би уг нь мөсөх гэдэг мөсгүүг нь авсан. Энэ болохоор зэрэг Paradise Drink гэдэг pineapple mangoтай зүгээр Оо, нөгөө нэг ундаа шиг байхгүй юу? Кофетэй юм бол биш. Энэ бол гоё юм байна. Энэ бол өстой гоё. Mango. Аа, тэгвэл одоо ер нь drink дараа хийж уухтай. Mangотой юм ингэж хийж уунаа. Өөрөө амар гоё. Мангон дотор юу юун дотор энэ юу гэлээ? Нөгөө том orange дээр энийг хийгээд orange шивлээ. Гоё юм байна. 9 оноо. Надад бол Энэ бол гоё юм байна. Энэ бол энийг ч гэсэн бас юм. Тэгээд таны уусан кофе, а, энэ. Энэ бол кофе. За. Кофе бол гоё юм байна. Өшөө зөндөө байсан. Тэгээ өшөө зөндөө Тэгээ ууж Starbucks чадахгүй ч тэгээд харин хамаагүй юм аваад яхад тэгээд сонирхсноо л авчлаа тий. Мгм. Okay. Bye. Бааж. Битэрстэй амар хавсан сучна. Одоо дахиад юу яана? Ашиг ажил дээр ночи. Энэ одоо уух юм. Битэр одоо жаах уугаад гэж заяа. Мгм. See you soon. Bye.